Сайн байцгаана уу эрхэм үзэгчтэй. Market Talk нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За бидний хувьд одоо энэ 7 хоногийн хувьд бол ерөнхийдөө бас бид нар өмнө 7 хоногт ярьж ирсэн зах зээл маань уналттай байна. Арилжааны хэмжээ маань бас буурсан дүр зурагтай болж өнгөрлөө л дөө. Шинэ содон ямар үйл явдлууд болж энэ талаар хэлээ саналаа ярилцаад эхлэх үү тий. Энэ 7 хоногч нөгөө Монсын 2 дахь зах зээлийн арилжаа гэсэн тий. Тэрнгээр онцлог 7 хоног байсан баг тий. За мөн нөгөө уул нь 20,000-аас дээш яваад байсан топор индекс маань 7 хоногт 19,000 руугаа ороод буурчих шиг бодлоо тий. За нэг ийм гонигтай нэг ийм баяртай мэдээ. Баяртай мэдээг нь үргэлжлүүлэхэд бол Монс бол нийт арилжааны нэг 3 англи лөө штэ 3 английн нийт арилжааны 60% анхаараг үүсгэсэн байна. Нийтдээ 4 сая ширхэг хувьцаа арилжигдсан байна. Тэгэхээр эндээс харах юм бол үзэгчтэй IPO гарч яах нь л манай зах зээлд ер нь бол зүв байна гэдгийг нь харагдаад байна тийм үү? IPO гараад нөгөө нэг хөрөнгө оруулалт шинээр хөрөнгө оруулагч орж ирээд тий нөгөө нэг одоо энэ зах зээл дээр эргэлдэг мөнгөний маань хэмжээ уул нь нэмээд тэлээд идэг бол уул нь бүр янз юм байдаг тий гэтэл одоогийн явж байгаа процесс нь болохоор шинэ IPO орж ирэхээр өмнө байгаа хувьцаануудаа зараад шинэ рүүгээ ороохоор нөгөө өмнөх хувьцаануудаа ханшиг унгаачдаг юм тий нэг тийм дүр зураг жоохон. Тэгээд манай зах зээл ер нь бол одоохондоо баавга зах зээлээс арай гарч чадахгүй байгаа тийм. Энэ зах зээл энэ баавга зах зээл нь бас хэдий хэр хугацаанд үргэлжлэх хийж бас тааварлшгүй байгаа даа. Да ер нь бол энийг өөрчлөхийн тулд юу нэгдэх ёстой вэ? Одоо нэг гадны хөрөнгө оруулагчдыг орж ирэх ёстой гэдэг нэг биржийн захирал бол ер нь байнга ярьж байгаа шүү дээ. Гадны инвестиционал хөрөнгө оруулагчдыг орж ирэх ёстой. Тэд нэг хоёр систем төлбөрийн одоо систем рүү шилжих ёстой гэж яриад байгаа. Энийг нэг гарц гэж яриад байгаа. За нөгөө талд нь бол дотооддоо бас хөрөнгө оруулалтын сангууд маань бас ажиллаж эхлэх ёстой гэсэн нэг юм яваад байгаа. Сүүлд нөгөө нэг хаалттай хамтын сангийн журмыг бийж боловсруулад хороонд өгсөн байлээ. Одоо санчин нөгөө нэг хаалттай нээлттэй гээд хоёр байгаад байгаа шүү дээ. Тэндээ нөгөө нэг хамтын буюу олон нийтээс мөнгө татна. Гэхдээ тэрэн дотор бас хаалттай тийм сангийн журам юм билээ. Эхний ээлжинд. Тэгэх юм бол ядаж том институционал хөрөнгө оруулагчид бий болно гэсэн юм яваад байгаа юм лээ. Гарц гаргалгаа гэж хараад байгаа юм шиг. Энэ дэд бүтцүүдийг сайжруулахаас гадна зөвхөн миний хувьд бол одоо энэ нөгөө нэг хамгийн их хөрөнгө оруулагчид үүдэх зүйл бол энэ нөгөө ханшийн эрсдэл байна. Хүн хөрөнгө орууллаа нөгөө доллар оруулж ирээд тэрийгэ төгрөг болгоод хувьцаа авлаа. Буцаага тэрийгэ хэдийгээр 10% өсгөөд тий зараад гарлаа гэхэд дахиад буцаа доллар нь 10-аас их хувиар унцдаг ч юм уу тий. Инхээр нөгөө ашиг хүртэж чадахгүй. Энэ нөгөө манай нөгөө энэ эдийн засгийн тогтвортой бус бодлого тэгээд энэ нэг бас нэг үе хийждэг нэг огцом нэг сонин хөтөлбөрүүдээс шалтгаалаад ингээд төгрөгийн ханш огцом ундаг энэ байдал нь одоо энэ ханшийн эрсдлийг л нэмэгдүүлээд энэ өөрөө дамаа цаашаага энэ олон улсын хөрөнгө оруулагчдыг үргээгээд байгаа байхгүй тий. Тэгэхээр бол энэ бол бас нэг бүр макро төвшөндөө эхлээд энэ нэг бодлогоо доктортой энэ ханшийн эрсдлээ нэг доктортой хүн гадныхаа ингээд таамаглаж болдог нэг иймэрхүү болох хэрэгтэй. Уг нь бол гадаад хөрөнгө оруулагч нар бол манай зах зээлийг бол сонирхоод байгаа. Яагаад тэгэхээр ер нь PN 10-тай явж байгаа 13-тай явж байгаа ийм хувьцаат компаниуд гэдэг бол хямд авахгүй олон улсын зах зээл дээр ч гэсэн харахад. Тэгэхээр ийм зах компаниудыг яг хөө бид нэр одоо ингээд нөгөө банк хүнээ харж байгаа болохоор энийг үнэтэй байна, үнэгүй байна гэж хоорондоо яриад байдаг боловч нийт массаар нь харах юм бол манай дээр хувьцаат компаниуд бол аюу бага үнэлэгдсэн байгаа байхгүй. Одоо энэ 100-200 жилийн түүхтэй хөрөнгийн биржүүд компаниудын хажууд бол дөнгөж 20 жилийн хугацаанд энэ үнэлгээнүүд явагдаж байна гэдэг бол аюу бага үнэлэгдсэн. Тэгэл PE 10-11 гэдэг ч юм уу ер нь багтаа орох дүн шүү дээ. Ер нь бол цаашаа хөгжих хүсэх боломжууд нь бол байгаа. Гэвч тэгэл нөгөө улс төрийн эдийн засгийн эрсдэл гэдэг зүйл маань өөрөө тогтвортой байдал гэдэг зүйлийг байхгүй болгочингууд л бүх хүн үргээ явчихад байна л да. Ер нь одоо бол манад яг тийм тогтвортой тэр ингээд таамаглаж болох үс тэр эдийн засгийн орчинд бүрдэхгүй болохоор хөрөнгө оруулагч гэдэг.
шинээр гарч байгаа нөгөө Инвескор ч энэ 7 хоногийн бас нэг захиалга хийсэн нэг онцлог явдлаа тий. Эднийх ч харин нийт босгож байгаа мөнгөныхөө 85%-ийг одоо стратеги хөрөнгө оруулагч тий. Тэр дутмаа одоо Японы хөрөнгө оруулагчдаас босгож байгаа юм шиг байна. Тэгэхээр бас нэг 15 тэрбум гаруй төгрөгийн тий гадаадын хөрөнгө оруулалт одоо бас энэ зах зээлд орж ирж байгаа нь бас нэг таларх ууштай гэж бодоод. Нөгөө талаас бол харах юм бол одоо энэ IPO хийж байгаа компани бол underwriter компаниуд бол стратегиуд бол их өөрчлөгдөж байна тий. Олон нийтэд одоо тэгтлийг анхаарал тавихгүй найдлага тавихгүйгээр тий ихэнх хөрөнгө оруулалтыг бол өөрсдөө ярьж тохиролцоод тэгээд орж ирж байгаа зүйлсүүд бол ажиглагдаж байна тий. 85% гэдэг бол одоо өндөр ч та ер нь бол тэр нь ч ер нь зүйтэй юм шиг санагдаж байна. Тэрнээс ш одоо нэлээд хэдэн IPO-нууд гарч ийн тий. Тэгээд сүүлийн IPO-нууд бас харж байхад бол өмнөх IPO-нууд ч ингээл айхтар их давлгаалсан юмнууд бол ажиглагтай болцсон байгаа юм л та. Угаасаа энэ нийт босгож байгаа 17 тэрбумын зах одоо яг дотоодын зах зээл дээрээс тий энэ жижиг хөрөнгө оруулагчид татах гэх юм бол бас босгоход хэцүү дүн тий. Тэгэхээр угаасаа стратегийн тэр хөрөнгө оруулагчдаас 85% бүрдүүлэх гэдэг нь бол бас нэг талаасаа underwriter стратегийн зөвлөж байна л да. Тэгэхээр одоо хувьцаа авж байгаа IPO-н дээр орж байгаа хүмүүстэй хандж илгэд бол ханшийн зөрүүнээс те богино хугацаанд ашиг олно гэдэг одоо тийм бодлоо орхих хэрэгтэй гэж харагдаад байна л да. Харин зүгээр компаниас судлаад илүү урт хугацаанд хөрөнгө оруулалтынхаа ашгийг өгөөж өгөх хэрэгтэй гэж тэр өнцгөөсөө харж хувьцаанд орох хэрэгтэй л гэж би бодоод байна л да. Урт хугацаанд одоо дор аж те 1 жилийн хугацаанд хөрөнгө оруулахаар ингээд тооц бодол юугаа шийдвэрээ дүгнэлтээ гаргаад аваад те. За тэгээд энэ ленд I2 центр шиг богино хугацаанд сэпгэ өсчүүл те. Тэгвэл зарчна үстэй те болно шүү дээ. Төлөвсөн үнд чинь хөрчүүл зарчна үст те. Хэрвээ тэгхгүй бол яг анхныхаа тэр нөгөө нэг төлөвсөн урт хугацааныхаа төлөвлөгөөгөөр л явах хэрэгтэй. Тэгээд тэгхгүй хүмүүс анханасаа ингээд нэг богино хугацааны мөнгөөр авчдаг те. Тэгээд нэг үнийн өсөлт гарахаар нь зарчнаа гэд тэн дээр хит найдаад орчдөг ч юм уу те. Гарсан компаниудын одоо ингээд яг дотор нь англиад харах юм бол бас одоо энэ сүүлийн жилүүд гарч байгаа IPO-нууд тийм муу IPO-нууд гэвэл биш. Бүгдээрээ л үйл ажиллагаа нь маш чигэд явж байгаа сайн компаниуд бол хөрөнгөний зах зээл дээр бол орж ирсэн байгаа тий. Одоо манай хөрөнгөний зах зээл дээр чимэг болохоор л компаниуд орж ирсэн шүү дээ. Хуучин бол бид нар одоо гадаад хөрөнгө оруулагч, дотоод хөрөнгө оруулагч нар орж ирэхэд л нөгөө л нэг хэдэн том компаниудаа л нэг апуугаавал яриа сууж идэг байсан. Гэтэл одоо ингээд Mandalland тий кредит тэгэл хүмүүстэй санал болох бас лангуун дээр бүтээгдэхүүнүүдтэй болчиход байгаа байхгүй юу? Ер нь бол манай дээр одоо яг нэг хөрөнгө оруулалтын сангууд тийм том хэмжээний мөнгөтэй хүмүүс байхгүй. Одоо байхгүй болчиход иргэд хоорондоо зараад байгаа болохоор авч өгөлцөөд байгаа болохоор ханшийн уналтууд бол аль ч IPO-н дээр адилхан ажиглагдаж байна. Ер нь бол одоо жишээ нь яг хүмүүс одоо нэг мандлыг одоо өссөн гэж ярих байх л та тий. Одоо 5400 500 хүрчлээ гэж. Гэтэл тэр 5400 500 хүргэсэн иргэд аваад өсгсөн юм уу гэхээр бас яг үгүй байгаа байхгүй тий. UMC капитал чинь 2% зах зээл дээрээс авсан мэлээ. Мандал чинь 18 оны 9 сард гарсан тий. 10 сард нэлээ авалт хийгээд, худалдаа авалт хийгээд энэ оны 2 сард нэлээ аваад тэгээд ханшаа тогтворчулсан мэлээ шүү. Тэгээ яг перспективс дээр бол нөгөө нэг хувьцаа гаргасны дараа UMC капитал чинь 34%-тай байсан. Байх ёстой байсан. Тэгээ одоо ерөнхийдөө 36%-тай байгаа. Өөрөөр хэлбэл 2% нэмэгдсэн гэсэн. 2% яасан гэхээр зах зээл дээр ханшаа тогтворжуулах гад худалдаж авсан. Тэгэхээр дийлэнх худалдаа авалт нь бол яг IPO-ныхаа дараа сар буюу 2018 оны 10 сард худалдаж авсан мэлээ. Тэгэхээр эндээс нэг зүйлийг ажиллаж болно. Яг тэр хүм жижиглэнгийн худалдаа авчид тэрийг авч өсгөөгүй байгаа байхгүй юу? Ер нь бол те өөрсдөө анхаарал хандуулж компанийн имижэнд анхаарал хандуулсан болохоор л тэр хүмүүс авч өсгсөн байгаа. Тэрнээс биш бусад IPO-нуудтай яг л нэг л адилхан төвшөнд явж байгаа гэсэн үг.
За өсөхгүй бол яагаад өсөхгүй байгаа юм бэ гэх ийм хүү юм байдаг. Жишээ нь би одоо ингээд анх хувьцаа аваад яг л тийм байсан. За нэг компани хувьцаа авчиж байгаа байхгүй. Авчихсан. Анх авч байгаа шүү дээ. Өнгөж л анх авч байгаа. Тэгэл нөгөөдхийн хувьцааг өдөр болгон хань шарна шүү дээ. Альжааны хувьцаа. Тэгэл өсөж гин өсөхгүй байна уу гэлээ. Өсөхгүй байх юм бол тэгээд яагаад өсөхгүй байгаа юм болоо гэл ингээл байн бодоостой. Тэгэл нилээ ингээл сар ч юм уу те харчиж байгаа. Өсөхгүй байх юм бол за болий. Энэ юуроос өсөхгүй юм байна гэл зарж байгаа байхгүй. Зараал яасна гэсэн дараа 7 хоногс нь өсдөг ч юм уу те. Иймхүү одоо жишээ нь сэтгэл зүйн одоо байдал үүсэж байгаа байхгүй. Тэгэл төвчээр алдаал зараал за дараагийн нэг рүү орё шинэ гарч байгаа маань өсөж магадгүй гэдэг найдвараа тэгэл орчиж байгаа. Ахаал дараагийнх руу ороод ингээд нөгөө Warren Buffett дахин нэг үг байдаг шүү дээ. Хөрөнгөний зах зээл гэдэг бол төвчээргүй үнээс төвчээртэй үн рүү мөнгө шилжүүлдэг машин юм а гэдэг. Тийм. Тэгэхээр мэрэгжлийн хүмүүс нь нөгөө нэг ягаад урт хугацаанд бариад нөгөө тэр хүмүүс анх орж байхдаа юу руу орж байгаагаа мэдж байгаа. Тэрийг хэдийн хугацаанд барихаа мэдж байгаа. Тэрний үнэлгээ нь одоо ямар байгааг мэдж байгаа. Тэ? Гэсэн өөрийн гэсэн тогтсон бодлоготой, стратегтэй байгаа учраас тэр бол тэнэмгээрээ л баримтлах зарчмаар явчихж байгаа юм. Шинээр жишээ нь орж байгаа хүмүүст бол ямар ч тийм юм байхгүй шүү дээ. Зүгээр л нэг юм хувьцаа авал өсдөг ингэдэг гэсэн нэг саний миний өөр дээр ярьдаг жишээ шиг тэгэл орчиж байгаа байхгүй. Тэгэл өсөхгүй өдөр болгон хараад нөгөөдхийг хараад өсөхгүй байх юм бол тэгэл ямар нэг шалтгаанаар зардаг тий. Тэгэл очиж байгаа байхгүй. Тэгэхээр яг миний бодлоор бол яг над өмнө олон жилийн өмнө над тохиолж ирсэн яг энэ сэтгэл зүй яг одоо маш олон хүн дээр явж байгаа гэж би бодож байна. Яг л явж байгаа. Тэгээд тэн дээр нь тоглож бас ашиг хийдэг хэсэг бүлэг хүмүүс ч байгаа шүү дээ тий. Ингээд хүмүүсийн паник үүсгээд сүүлийн нэг юм дээр ажиллаж лент дээр юу болсон бэ? Лент дээр бол ингэсэн 70 эдээс нэг 64 унсан шүү дээ тий. Тэгээд аажмаар буцаад ингэсэн шүү дээ тий. Тэнд юу зүгээр яг юу болсон байх. За би манай дээр угаасаа маркет дата зэг маркет инфо гэдээ орох юм бол юу байгаа? Яг энэ хөрөнгө оруулагчдын тий хувьцааны хөдөлгөөнийг хардаг төгөн хисторик байгаа. Тэрэн дээр ингээ ерөөдөө лендийн хувьцаа эзэмшдийнх нь ингээд өөрчлөлтийг харах юм бол шүү дээ тий. Анх бол 2018 оны 3 сард тийм үү? Түрүү жилийн 3 сард бол 5800 хөрөнгө оруулагч байсан тийм үү? Тэгээд эхний 7 хоногт эхний 17 хоног шүү. 17 хоног шүү дээ тийм ээ. 17 хоногт хувьцаа эзэмшдийнх нь тоон 5000-аас 3000 хүртэл буус. Өөрөөр хэлбэл тэр хооронд зарлалт бүр амар явсан. Эхний 7 хоногт гэхэд 800-аар багассан байсан баг. Тэгээд одоо яг сүүлийн энэ он гараад сүүлийн хэдэн 7 хоногт ерөөсө тогтмол яг авж байгаа хувьцааг нь авж байгаа хүмүүсийн тоон нэмэгдээ явж байгаа. Үүнтэй зэрэгцээд нөгөө бидний ярьдаг IPO 5-7 говийн хөрөнгө оруулалтын тоо одоо яг нэмэгдээ явж байгаа. Өөрөөр хэлбэл одоо сүүлийн үед гарсан IPO-нуудаасаа гараад нөгөө нэг үндсэн бүтээгдэхүүн нэг хуучны хэддүр топ руу орж байгаа гэсэн тийм дүр зураг байгаа харагдаж байна. Лендийн тэр нөгөө унаад буцдаг бол би бол лендийн арилжааг харж байхад тий 60-аас 66-гийн хооронд бол тогтмол ханшаа барьдаг. Дандаа их хэмжээний ширхүүд тэнцээ зоогдсон байдаг. Тэгээд тийш нь хүмүүс нийлүүлэлт хийгээд гараад явах боломжийг болгоод байгаа юм шиг харагддаг ер нь бол. Тэгээд би нэг том ширхэгтэй хүн л тий мөнгө яаралтай хэрэг болвол тэр ширхэгтлүү нийлүүлээл тэгэл тэр ширхгийн бас тэр ширхгээс илүү их хэмжээний ширхэгтэй байсан болохоор унсан бах гэж харсан. Тэгээд тэрний дараа бол нөгөө хүмүүс маань тэр ханшаа барьдгаараа л буцаагаад барихын тулд 66 лугаал авчирсан гэсэн л нөхцөл ажиллагдсан. Тэрнээс биш 66-аас дээш өсгөл 70-80 бол хүрчихээгүй шүү дээ. Яг нэг ханшин дээр очиж тогтоогоод байгаа байхгүй юу? Ер нь бол яг тийм зүйл байгаа гэдгийг одоо мэдж байгаа болохоор хүмүүс тэр чинь би хизээд одоо exit хийж чадах юм байна, гарч чадах юм байна гэсэн итгэл байгаа болохоор цаашаа бариад байгаа байхгүй. Тийм болохоор нэг талаар бас хөрөнгө оруулагчдад тэр нь бас итгэл үйлдвэрлэдэг юм шиг санагддаг надад л өгдөг. За инвескор ер нь гараад ер нь та хоёр нь яах вэ гэж бодож байна. Хавцааны ханш. Нөгөө нэг хууль батлуу жишгээ дагаандаа гэдэг шиг жишгээл даах хэрэгтэй. Гэхдээ миний хувьд зүгээр
үнэлгээ энтрийг харахад бол одоо богино хугацаанд авахад нэг их тийм ханшийн зөрүүний ашиг нэг тийм хүлээлтгүй юм шиг байна. Зүгээр энэ үнэлгээн дээр нь аваад дардсан байхад хэрвээ төлөвлөгөөнийхөө дагуу яваад те оны эзэхэд $9 оны 9 дараа жил гэхэд тэр 17 бомбын ашиг энтрийг хийгээд ирэх юм бол одоогийн авцсан байгаа хүнд бол харин боломжийн ашиг энэ бол одоо нөгөө юунд хадгалуулснаас илүү ханшийн зөрүүнээс ашиг олоод авах боломжтой. За энийг бол харин тийм одоо жишээ нь нөгөө одоо аваад урт хугацаанд дарж чадах тий хөрөнгө оруулагчийн шийдвэр нөгөө талаас яг энэ амлалтынхаа дагуу ажиллаж чадах нөгөө амлалтаа биелүүлэх Инвескорынхаа маань л одоо хичээл зүтгэл хоёр л мэдэх баг тий. Би бол ханшийн тал дээр бол эрэг хүлээлттэй байгаа. Доктортойгоос хэрэглөө гэсэн хүлээлтийг давамгаалж байгаа. Яа. За яагаад гэдэг дээр тайлбарлая л да. За жишээ нь стратегийн хөрөнгө оруулагч болон жижиглийн хөрөнгө оруулагчны харьцаа. Өмнөх IPO-нууд дээр ихэнхдээ л одоо стратеги нь одоо 25%, одоо 50% гээл 50-аас дээш чаддгүй байсан шүү дээ. Тэмд болоод тэр нөө жижиглэнгийн хөрөнгө оруулагчид наранд бол маш их хэмжээгээр орж ирж байсан. Энэ дээр бол жижиглэнгийн хөрөнгө оруулагчид бол бага. Тэгээ стратеги нь их. Тэгэхээр одоо нөгөө уулгалж зараад байгаа хүмүүс нь илүү багассан байна л гэсэн үг л дээр нь бол. За хоёрт ер нь 17 тэрбумаас чинь 2.5-ыг л одоо яг жижиглэнгийн олон нийтэд санал болгож байгаа шүү дээ тий. Тэгэхээр чинь энэ ч өөрөө юу гэж хэлж байна гэхээр ер нь бол хөрөнгөний зах зээл дээр зүгээр ёслол хийж байгаа байхгүй юу? Тийм үстэй. Заавал нэг тийм нөгөө хөрөнгө босгох гээд байгаа гол нь биш. Зүгээр listed компани байх нь өөрт нь чухал байгаа байхгүй юу? Имиж бүрдүүлэх гээд байгаа байхгүй бид нар. Тэгэхээр имиж бүрдүүлэлт ёслогоо гээл тэнгууд чинь компани дүр төрхийг эдгээр хүмүүс маань маш өндөрөөр авч хүсэл хэмрэлцэл харагдаад байгаа байхгүй юу? Тэ? Цаашдаа ашиглах гэж байгаа санхүүгийн тэр дараагийн шатны төлөвлөгөө нь энэ компани санхүүгийн имиж өндөр харагдах сонирхол эднэрт өөрт нь байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ имижээ бүрдүүлэхийн тулд адгийн наазахын ханшаа бол илүү тогтвортой барих тал руу анхаарал хандуулах байх. За тэгээ тогтворлоо барилаа гэхэд барих гэж одоо оролдлого хийлээ гэхэд эдний хамгийн гол нь мөнгөтэй компани байхгүй. Тэ? Тэгэхээр ханшийг барих, доктортой байлгах бүгд зүйлийг хийж чадах үс компани гэж харагдаад байгаа. Тэгээд ирээдүйн харж байгаа вижн ч гэсэн ер нь бол илүү тийм лаг мундаг гэсэн дүр төрхийг бүрдүүлэхийн тулд бол ханшийг бол юу доктортой барьж те өсөлттэй болох сонирхол эднэрт байгаа болов гэж. Миний бодлоор бол за шин би өөрийнхөө бодлыг хэлээ л да шин. Яг тэр түрнийс мандал дээр UMC ингэж авч тийм 2% авч ингэж ханшаа доктортой барих тийм арга хэмжээг одоо юу гэдэг авахгүй болвол энэ компани хувьцаа ерөөхдөө яг өмнөх шиг л нэг фактор өсөл. За яг эхний өдрөө нэг 3 4 5% за нэг өсгөл баг. Өссөн. Тэгэл 2-3 дахь өдрөөс эхлүүлээл ерөөхдөө бууралтын хэмжээ рүүгээ. Гэтэ мэдээж нэр актер уртлаа унаад авах гэдэг л та. Тэр яг одоогийн сүүлийн эдийн компаниуд яаж өссөн яг тэр төвс рүү гараал явах болов уу гэж харж байна. Өөрөөр хэлбэл ханшиг болвол яг нөгөө нэг зах зээл дээр даатгуул шүү дээ тийм үү? Зах зээл олон нэрээ даатгуул яг тэр хэмжээгээр л явах. Зүгээр чиний хэлдгээр тэр том стратегийн хөрөнгө оруулагч нар чинь аваад тийм үү? Аваад доктортой ингэж одоо юу гэдэг ханшаа барих маркет мейкер хийх юм бол өсөлтийг үзүүлж боломжтой. Түүнээс биш бол орсон хүмүүс бол паблик бол зархлах. Гэхдээ нэг зүйл нэг эерэг харагдаж байгаа нь орж байгаа хүмүүсийн тоон цөө мөртлөө ерөөхдөө эхний 3 үеийн одоо захиалгаа шүү дээ. Захиалга гарахад бол үнийн дүн жоохон өндөр байгаа. Тэгэхээр өөрөөр их баг хүн өндөр дүнгээр орж байгаа гэдэг дүр зураг харагдчихлээ. Энэ бол нөгөө нэг ханшиг яг чиний хэлдэг тогтвортой барих нэг байл өсөх ч юм уу те нэг хандлага байж болох юм. Шүү дээ. Одоо өнөөдөр тэгэхэд л олон нийтээс 34 хүн чинь бараг 700 сая зооцох байгаа гэж харагдчихсэн шүү дээ. Тийм. Стратеги нь 12 хүн нийтдээ 16 тэрбумыг орсон байгаа шүү дээ. Тэр стратеги угаасаа доотлол нь 100 сая гэсэн шүү дээ мэднэ. Мөнгө нь бол миний сонссноор стратегийнх нь мөнгө нь аль 5 сарын ихээр баг ороод ирсэн байсан гэсэн.
Бараг мөнгө стратеги. Тэгэхээр баг 2 дэгчдэр ч гэсэн тийм хэрвээ яавал энэ стратегийнхын үнэхээр захиалганд бас ингээд тулчаад даваад байгаа бол бараг стратегийнхэн ч бараг цуглуулж магадгүй тий. Тэгэхээр би бол доктортойгоос ирэх гэсэн хандлагатай сууж байгаа юм бол. Энэ бол одоо эхний 6 сарын тухай яригдж байгаа шүү. За тэгээд дараагийн 6 сард яах вэ гэхээр эдгээр өөрсдөө амлалтаа биелүүлж ээж л ханш хайчих вэ гэдэг нь бол тодорхой болно тий. 7.1 тэр одоо 1 тэрбум гэдгийг хийж тий цэвэр ашигаа тэрийг хийсний дараа л үнэхээр энэ компани чинь юу хийснээ хийдэг юм байна. Тэгээд ярьсан зүйл нь үний юм байна гэдэг нь батлагдаад ханшин дахиад өсөх үү буурах уу гэдэг нь бол яригдах болов гэж би бодож байна. За дараагийн болонд оръё. Дараагийн болон маань бол уламжлалсаар онцлох 5 тоо байгаа. За энэ удаа бол өнөөдрийн бидний яриатай холбогдуулаад би IPO-той холбоотой юм 5 баримтыг гаргасан байгаа. За 5 дугаарт нь одоо хамгийн олон хөрөнгө оруулагч тий орсон IPO. За энэ бол Jinka төр бүрэг компани байгаа. 2006 онд бол энэ компани бол хөрөнгөний бирж дээр бол IPO хийсэн. Нийтдээ 100 сая хувьцааг бол гаргасан байгаа. Ингээд энэ компани нийт бол 50,000 хувьцаа эзэмшигчтэй болсон байна. Гэхдээ бол энийг нэг онцлог байгаа нь юу гэхээр 2006 онд бол их Монгол улс байгуулагдсны 800 жилийн болсон. Энэ хүрээнд бол энэ компани бол нийт тухайн жил төрсэн бүх хүүхдүүдэд одоо дансын үнгүү нээгээд дансанд нь 100 ширхэг одоо Jinka төр компанийн хувьцааг өгсөн байгаа. Ингээд бол энэ компани бол одоогоор бол 50,000 хувьцаа эзэмшигчтэй компани байна. Хөрөнгөний бирж дээр бол хамгийн өндөр хамгийн олон хувьцаа эзэмшигчтэй компани тэргүүлж байна гэсэн үг. За эрхэм мөндөд үзэгчтэй. Тэгэхээр таньдаг хүрээлэлд 2006 онд төрсэн хүүхэд байх юм бол 100 ширхэг Jinka төр компани хувьцаатай байгаа юм байна шүү. Ямар амар чухал эрэлт юм бэ? Гэхдээ бас дараа нэг ногдлын шиг тараасан тий. Нэг удаа 2 удаа тараалаа. За 0.5 төгрөгөөр нэг тараасан. Бас нэг тэр мөнгө нь орсон байгаа шүү. Чи сайн шиг нэг гоё хэлдэг. Үзэгчтэй. Ер нь бол нэг олон тараагаагүй. 2 тараасан байж магадгүй. Тий тараасан. 0.50 мөнгөөр нэг тарасныг бол би амар санаж байна. Нэг төгрөгөөр бас нэг тараасан байгаа. За онцлох тоо 4. За энэ болохоор хувьцаагаа хамгийн өндөр үнээр санал болгосон компани байгаа. За энэ бол манай хөрөнгөний биржийн анхны 1-р английн компани болох MIG Holding. Энэ компани бол нэг ширхэг хувьцаагаа 2015 онд 12,000 төгрөгөөр санал болгож байсан. Үүнээс өмнө бол 1,080 төгрөгөөр санал болгож байсан. За сүүлд нь бол мандал даатгал 4,800-аар санал болгосон байгаа. За дараагийн тоо бол онцлох тоо 3. За энэ бол хамгийн өндөр дүнтэй мөнгө босгосон компани. За энэ компани бол мөн адилхан сая дурдгдсан MIG Holding байгаа. Энэ компани бол хөрөнгөний зах зээл дээрээс 37.3 тэрбумыг бол босгосон байгаа. Ийм баримт байна. За онцлох тоо 2. За энэ дээр нэг ийм сонин тоо байна л баримт байгаа. Энэ юу гэхээр Merix компани байна. Merix компани бол 2014 онд ч тий. Нийт 2.6 тэрбум босгосон. Гэхдээ энэ компани нийт босгосон одоо мөнгөнийхөө одоо нэг 60%-ийг мөнгөөр биш бартераар босгосон байна.
одоо ч нэлээд мөнгө босгоод байгаа шүү дээ, тэ. Гэхдээ бол энэ компани бол 60% баартраар буюу үйл ажиллагаанд хэрэгтэй тоногдох хөрөмж тэ юугаар босгосон байгаа. Тэгээ энэ үгээрээ тийм нэг юм онцлог байгаа байхгүй. Тийм. Тэр утгаараа энд онцолж оруулж ирж байгаа. Тиймэр гэсэн. За онцлох тоо нэг тэ. Энэ дөр болохоор би IPO гэхээсээ илүү бас энэ хувьцат компани гэдэг одоо юу гэдэг статусаа маш ийм жинхэнэ утгаар нь ашигласан компаниг би оруулж ирж байгаа. Өөрөөр хэлбэл одоо IPO хийчээ дараа нь маш олон удаа нэмэлт хувьцаа гаргасан компаниг би энэ дээр онцлж оруулж ирж байгаа юм л да. Энэ юу гэхээр хай би бол энэ компани бол анх 2006 онд бол 2007 онд хөрөнгийн зах зээл дээр бол IPO хийсэн. Зах зээл дээрээс бол нийтдээ тухайн үед бол 400 сая төгрөг босгосон байдаг. Ингээд 2008 онд бол ахаад нэмэлт хувьцаа гаргасан. Тэр үед бол 600 саяг босгосон байгаа. Ингээд 2010 онд мөн адил ахиж нэмж хувьцаа гаргасан. 400 сая. Ингээд бол энэ компани бол нийтдээ IPO хийчээд 2 ч удаа нэмэлт хувьцаа гаргасан. Одоо сүүлд миний ярьж байгаа бас өөрийн хувьцаанд хөрвүүлэх бас төслүүдийг хэрэгжүүлжсэн. Одоо нөгөө хамгийн сүүлд өмнөх дугааруудаар ярьсан шарын гол төгсөн өрөө хувьцаагаар сольж шарын голын 10%-ийг эзэмшиж байгаа. Тэгэхээр бол энэ бол IPO хийчээд маш олон удаа нэмэлт хувьцаа гаргасан. Жигэн утгаар нь энэ сонгодог зах зээлийг ашигласан компани. Тэгээ утгаараа энд онцлох тоол гарч ирж байгаамаа. Тэгэхээр энэ бол энэ шиг ийм компаниуд бол одоогор байхгүй байна. Сонирхолтой юм тий. Тий. За одоо сүүлийн болон болох хөрөнгөний зах зээлийн боловсрол гэдэг болонлогоо оръё. Гэхдээ энэ удаа бол бид нэр зөвхөн яг ингээм онлайн мэдлэг өгөхгүйгээр бид 3 зүгээр яг энэ зах зээлд одоо ингээд орж байгаа хөрөнгөний зах зээлийг сонирхож байгаа хүмүүстэй зориулаад нэг өөртөө хэмжээнд зөвлөгөө өгье гэж шийдсэн байгаа. Тэгээд та бүхэн энд зөвлөгөөг одоо сонсоод тэгээд авахыг аваад тэгээд өөрийнхөө цаашдын хөрөнгө оруулалтанд ашиглах хаяхыг хаяарэ гэж бодож байна л да. Би зүгээр ингээл зөвлөгөө өгнө. Яг зүгээр манайх ч нөгөө нэг хажуудаа хөрөнгө оруулалтын актем гэж байдаг. Тэгээ бас хаяа нөгөө нэг яг хөрөнгөний зээл сонирхож байгаа ч юм уу те хүмүүс зориулсан юм сургалтыг хийдэг гэхгүй. Тэгээд сургалтыг ингээд хаяа нэг ингээд зарлахлаар хүмүүс ярьдаг л да. Танаа сургалтанд ингээд суумаараа нэмээрээ гэл. Тэгэл тэнд доноос нэлээд удаа тохиолж исэн зүйл байдгийг. Тэр нь юу гэхээр энэ одоо бусад манаагаас гадна ингээд өөр олон газрууд сургалт хийж байгаа. Тэр бүх сургалтыг дуусгацсан хүн байна. Лээд хүн тохиолдлоо. Тэгсэн мөртлөө ингээд хувьцааныхаа айлжаанд ордоггүй. Ингээд сургалтын суугаал ингээд яг миний бодлоор бол ингээд яг яахаа мэдгүй л ингээд яваад байгаа юм шиг ингээд орох байгаа сонирхол нь байгаад мөртлөө ингээд эхэлж чадахгүй. Тэгээ үүнтэй холбоотойгоор надад нэг зүйл бодогдсон юу гэхээр та ингээд энэ зах зээл рүү орох гэж байгаа бол мэдээж сургалт хэрэгтэй нь бол хэрэгэлтэй. Энийг бол сургалтыг бол би ингээд огтаар үүсгэж байгаа юм биш. Сонгож байгаад нэг сайн сургалтанд нь суучих гэж зөвлөмөр бай. Нэгдүгürt. Хоёрдугаарт сургалтандаа суусан бол та өнөхөр хөрөнгө сонирхож байгаа бол шууд бага мөнгөөр ч хамаагүй арилжаанд ороод эхэл гэж зөвлөмөр байгаа. Өөрөө туршлага бол хамгийн сургалт. Жишээ нь одоо инженер гэх юм бол бид одоо ингээд голын нэг талд байгаа тийм үү? Голын нэг талын ирэг дээр байгаа. Бид нөгөө талын ирэг дээр гарч тэнд байгаа юм маш гоё тий. Одоо юм авах гээд байгаа шүү дээ. Гэтэл ингээд нэг өөрхөө ингээд нэг талын ирэг дээр гол руугаа орохгүйгээр ирэг дээрээ очивол ирэг дээрээ бид нар яагаад нөхөөр одоо усан цэлэх тий дасглаа хийгээд байгаа байхгүй. Голынхаа ирэг дээр. Гэтэл нөө гол руугаа хөлөө дүрж усан дотроо дасглаа хийхгүй. Голынхаа ирэг дээр л бид нар ингээд ийм онлайн дасгал хийгээд байгаа байхгүй. Тийм учраас бид нар хизээч нөгөө талын ирэг дээр сэлж гарч чадахгүй шүү дээ. Тэгэхээр бол та хөрөнгө зах зээлд орох гэж байгаа бол за ирэг дээрээ нэг дасглаа хийчих.
Тэгээд усан дотроо ороод гүйхэн газар нь очиод тэр дасглаа үргэлжлүүлээд туршлага болгож сайн хий гэж зөвлөмөр байгаа юм л да. Тэгж байгаа дараа нь туршлага олоо сайн болсны хойно харин жинхэнэ голоо гаталчтай цаатлын голын игдэр байгаа тэр нэг том зүйл рүүгээ очиж болно. Түүнээс биш гээд ус руугаа хөлөөд үрхгүй байж ингээд яваад байгаа учраас байгаад байгаа нь хэрэггүй хайрын цаг, хайрын мөнгө тэрний орн хэрэг тэгж чадахгүй бол үжээ энэ зах зээлээр ороод хэрэггүй байхгүй. Гол руу битгий. Тий. Бүр хөлөөд үргэж хэрэггүй. Манай Ganbold-ын зөвлөгөөтэй уялдуулаад одоо манай хөрөнгөний зах зээл нэг юм үг байдаг. Тэр нь болохоор хөрөнгөний зах зээлд орж байгаа хүмүүс хамгийн үнэтэй сургалтанд суудаг гинэ. Тэг яагаад ямар учиртай яасан сургалт юм бэ гэсэн чи үгүй яг юм уншиж мэдээгүйсээ мөнгө алдаад тэгээд алдсан хойноо эн чинь ийм байж тээ гэж ойлгож явдаг гэж. За миний хувьас шинэ орж ирж байгаа хөрөнгө оруулагчдад өгөх зөвлөгөө гэх юм бол энийг багц бүрдүүлэлтийг би бол хөрөнгө оруулагчдаас зөвлөмөр байна. За бидний одоо хичээл сургуульд бол энийг портфолио менежмент гэж ярьдаг. Тэгэхээр энэ ямар учиртай үг вэ гэхээр та одоо дотоодын хөрөнгөний зах зээлд хувьцааны арилжаанд оролцож байгаа бол нийт мөнгөө нэг хувьцааг битгий хизээч аваа. Тухайн мөнгөө одоо 2-3 компанийг сонгож авах хэрэгтэй байдаг байгаа. Энэ одоо ямар учиртай юм гэхлээр та нэг компани одоо чинь хувьцааг авчих юм бол тэр компани маань унах юм бол та яг тэр хэмжээгээр эрсдэлд орж идэг. Харин та 2-3 компанийг сонгож авах юм бол нэг компани одоо чинь унлаа гэхэд нөгөө компани өсөөд таны алдагдлыг бууруулж яана гэсэн ерөнхий зарчим дээр бол тулгуурладаг байна. За тэгээд энэ багц бүрдүүлэхдээ одоо энэ компаниудыг та салбараар нь хуваажуулж гин, урт хэдийн хугацаанд хөрөнгө оруулах гэж байгаагаар нь хуваажуулж гин. За тэгээд өөр чинь салбараар нь хуваая гэх юм бол одоо уул уурхайн салбар, хүнсний салбар, за тэгээд одоо үйлчилгээний салбар гэх мэтлэнгээр нь хувааж хөрөнгө оруулалт хийх нь одоо хамгийн зөв юм байнамаа. За маш энгийн байлаа. За миний хувьд бол ер нь бол эхлэхдээ ер нь өөрийнхөө ажилдаг юм уу, өөрийнхөө мэддэг салбараасаа бас эхлүүл зүгээр юм уу гэж боддог тийм. Тэгэхээр тэр хүн би энэ салбарынхаа бас өсөлт хөгжил цаашд юу болохыг нь бас тодорхой хэмжээнд мэдчихэдэг тийм. Тэгэхээр тэр салбарынхаа чиглэлийн хувьцаанаас компанийн сонгоод тэгээ бас түрүүн бид нар бас өмнөх сургалтуудаас ярьсан шүү дээ тийм. Суурь шинжилгээ яаж хийх вэ гэдэг талаар тийм. Тэгээ нөгөө PE тэгээ EPS гэдэг харьцаа марцаагаа бас хэмжээнд өөрөө хийж үзээд тий. Тэгээд хамгийн тухайн салбар дахь компани дотроос хамгийн одоо эдгээр үзүүлэлтүүдийг харьцуулж үзээ сайн байгааг нь сонгоод тий. За бас нэгдүгээр ээлжинд бас нэг дээр одоо топ 20-с ч юм уу илүү тийм хөрөг чадвар хувьцаа сайтай хувьцаануудаа сонгочих хэрэгтэй тий. За тэгээ хөрөг чадвар хувьцаа сонгохдоо бас үзүүлэлтүүдийг нь хараад тэгээд яг авах шийдвэрээ гаргахдаа бас тэр нөгөө нэг одоо нөгөө маркет шинжилгээ гэдэг шүү дээ тий. Одоо нөгөө нэг мөн гэрэж буюу одоо нөгөө нэг хувьсах дундчаа хөдөлгөөнийг харж агаад тийм тэгээд одоо нэлийн хувьцааных нь ханших нь хувь одоо хөдөлгөөнд дунд чинь нэлээд буураад ирсэн үед нь ч юм уу тийм нэлээд тийм тохиромжтой үед нь бас сонгож аваад орох хэрэгтэй. Магадгүй одоо хэрвээ шийдвэр гаргаад авах гэсэн чинь нөгөө хувьд одоо нөгөө хөдөлгөөний дунд ч юм чинь харсан чинь нэлээд хөнсөр зүвд нь орцсон байхыг үгүйсэхгүй те. Тэгэхээр бас тухайхан тэр нөгөө нэг мөн гэрэж бас хараараа гэж хэлэхээр хэлмээр байна тийм. Монголын хувьд бас жоохон ийм тийм хөдөлгөөн удаантай зах зээл учраас одоо тэр мөн гэрэж хаан дундч мөнгөжийг бас нэг тийм богинохноор аваад хэрэггүй тийм. Дор хаяж нэг 10-аас 15 хоног орчим авал надад л зүгээр гэж санагдав. За нэг тиймэрхүү л. За энэ бол яг хөрөнгөний зээлд дөнгөж орж эхэлж байгаа тийм ийм хүмүүс зориулсан зөвлөгөө байгаа. Маш энгийнээр одоо ойлгуулахыг зөвлөгөө өгөхийг хичээлээ. Тэгээд дараагийнхаа төтөлбөрөөр бид нар угаасаа хөрөнгөний зээлтэй холбоотой мэдээлэл зөвлөгөөнүүдээ бас ингээд өгөөд явнаа.
За уруулаа нэвтрүүлгээ дуусгая. За энэ 7 хоногийн дугаар маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараа 7 хоног хүртэл түр баяртай. Тэгээд та бүхэн манай нэвтрүүлгийг YouTube-ээс Market TALK Mongolia гэсэн чаналаар үзээрэй. Биднийг бас subscribe хийж дагаарай гэж хүсэж байна. Ингээд дараа 7 хоног хүртэл баяртай. За.